гарч ирээд байгаа. За зураг түүх бол үлднэ. Яг бид төр биш. Яг л үгүй. За энэ нөгөө Red Bull мүл хужирт мужиртаа яг зурсан баг шүү. Энэ сүү янз юм байна уу? Энэ хатлын дамп мамбуудаа гаргаад. Ингээ цагаан сарынхаа эдээ бууцаа байгаа сайхан гаргаад. Нэг тийм бодоогүй л зураг байна. Нэг тийм энэ голын дээр ногоо юу юм? Аль вэ? Энэ доор байгаа тий тэр доор байгаа. Микрофон. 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 Яг л байна тий. Яаж үлдээх юм бэ тий? За тэгээд энийг энэ гайхалтай. Тэгтээ энэ ч юм уу яг бас гүцэд зураг төсөөлөн зурх гэж бас тий цаг баг байлаа тий тэр юу баг цаг өгсөн байх энэ дээр нь юу вэ цэгэр манай хэвчтэй нэг ойлгомжтой ойлгомжтой асуугаад байна ойлгомжгүй харчилтаа заа баярлалаа хамтрагч оригинал Red Bull таныг цэнэглэн